Нийслэлийн 2025 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал танилцуулгатай холбогдуулан асуултаа төлөөлөгч авъя. Асуултаа төлөөлөгч. Долоон төлөөлөгчөөр таслаа. Бацог төлөөлөгч. За, бүгдэнд нь дахин өдрийн мэнд хүргэе. Хотын газрын асуудал хүнд гэдгийг бид нар бүгдээрээ мэднэ. Гэхдээ бид нар аль болох энэ газрын албатайгаа уялдаа холбоотойгоор энэ одоо нэгтрал ихтэй, төлөвлөлт багтаа, тааруухан байгаа хотынхаа асуудлыг аль болох зохицуулаад ингээд явах ёстой л доо. Тэгээ бид бол иргэдээ төлөөлөөд энд бас дуу хоолой болоод ингээд сууж байгаа. Тэгээ тодтгол дээр бас саналуудаа хөргүүлсэн. Би өчигдөр бас хуралдаан дээр газрын албаны даргаас бас нэмэлт мэдээллүүдийг авсан. Тэгээ энд бас дахиад тодруулъя гэж бодож байна. Баянзүрх дүүргийн 1-р хороо би одоо сүүлийн 3 жилийн одоо 1-р хороотой холбоотой асуудлыг дахиад ингээд ярьж байгаа юм. 1-р хороо Эрцэнкагийн уртлын хэсэг дээр 3 га газар байгаа. За энэ чинь ингээд тухайн одоо тэр газрыг ингээд эзэмшиж байгаа 3 байгууллага байгаа. S&VU 2.4 га газар. ЦЭБ 1379 м квадрат газар. Эд гээд 3391 м квадрат гэдэг. Энэ 3 байгууллага тухайн тэр байршил дээрх газрыг ингээд 3 хэсэг хуваагаад авцсан. Тэгээ тэнд амьдарч байгаа иргэд нь болохоор энэ хэсэг газар дээр одоо нэмж дахиж одоо байшин барилга бариулмааргүй байна. Бид нар энийг ингээд нэг ногоон байгууламж, нэг бол одоо нийгмийн дэд бүтц. Энэ чиглэлээр ингээд одоо төлөвлөж болохгүй юу гэд саналаа гаргаад бослого тэмцэл болоод ингээд асуудалтай. Сая өнгөрсөн 7 хоногт энэ S&VU гэдэг компани нь хашаа бариад дотор нь техник оруулаад ингээд ухаад эхэлж байгаа юм л та. Тэгээ одоо би энэ ерөнхий төлөөнийхнээс бас асуух гэж байгаа. Энд ямар төлөвлөлт хизээ хэдэн онд хийгээд баталсан юм бэ? Газрын албанаас энэ газрыг бид нар цуцалж болохгүй мүү? Энэ байгууллагуудтай нь бид нар тохиролцоод шинээр төлөвлөж байгаа энэ хүннүү хот руугаа газрын нөгөөд ингээд ойлголцоод явж болдгоо юм уу? Нэг бол одоо хамаагүй тэнцэн дахиад өндөр байшин барилга бараал бид нар дахиад нөгөө замыг өргөн болгох тухай асуудал, дахиад нөгөө төгжрөл, нэгтрал гэл энэ асуудалтайгаа ингээд зуралдаад явах юм уу? Хоёрдугаарт Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо. За одоо бол Улаанбаатар хотын хамгийн их нэгтралтай, хамгийн хүн амтай хороо болцсон байгаа. 30 мянган хүн амьдарч байгаа. Өмнө нь 26 дугаар хороог 26 36 гэд замынх нь голоор 2 хуваасан. А гэтэл өнөөдөр дахиад одоо хүн амын нэгтршил тэнд өндөр хിവэрэ байгаа. Өшөө дотор нь бараг 2 3 ч хороо болгож хуваахаар хэмжээнд хүрсэн байгаа. А гэтэл энэ хороонд бас сул газрууд байна. Газраа зориултын дагуу ашиглаагүй, орц гарцгүй болцсон 2 3 байршил дээр газар байна. Тодруулбал энэ Мандала хотхон хорооллын зүүн талын хэсэг буюу Элизабетийн урд байгаа газар. Энд ингээд орц гарцгүй болцсон. А гэхдээ энийг нэг хятад компани ингээд эзэмшээд бийж идэх юм бэлээ. Ямар ч одоо ажил явагдахгүй. Тэгэхээр энийг ингээд сонсох ажиллагаа явуулаад хот одоо өөр дээр ингээд авчиж болдгоо юм уу? Авах юм бол бид нар энэ чинь ингээд нэг ногоон байгууламж ч юм ингээд нэгэнт одоо барилгын орц гарцгүй болцсон газрыг ингээд байлгаад ээж боломооргүй байна. За нөгөөх нь энэ Дүнжин гарвын уулзрын баруун уртлын хэсэг дээр нэг 2 байгууллага дээр харьяалагдж байгаа газар байгаа юм байна. Тэгээ энэ дээр ямар одоо төлөвлөлт байгаа юм бэ? Бас ерөнхий төлөвлөгөөний газар энэ дээр мэдээлэл авъя. За мөн одоо энэ олон жил ингээ болж байгаа шүү дээ. Бид нар газрын тухай хуулиараа бол тухайн одоо газрыг зориултын дагуу ашиглаагүй бол чөлөөлөө цуцлах ийм одоо бас хууль эрх зүйн одоо бидэрт боломж байгаа шүү дээ. Тэгээд энэ боломжоо ашиглаад тэр хавьд одоо хотоо одоо зөв хэлбэрт нь төлөвлөөд энэ нэгтрал ихтэй хэсгийнхаа боломжийг одоо амьдрах орчных нь нөхцөлийг бүрдүүлэх боломж байдаг юм уу үгүй юм уу гэдэг. За энэ 36 дугаар хороо замынхаа хойдлын хэсэг Кристалл таун гэдэг одоо анхны баригдсан хотхон байгаа даа. Энийний одоо баруун талын хэсэг дээр 5 6 га газар баг. Энд чинь ингээд хэд хэдэн байгууллага одоо ингээд барилгын ажил нь бас ингээд эхэлсэн явж л байна л да. Ингээд энэ Баянзүрх дүүргийн 26 36 дугаар хороочин сургууль цэцэрлэг нь хүрэлцээгүй, зам нь хүрэлцээгүй, хүн нь багтахгүй болцсон ийм газар одоо бид нар дахиад өндөр барилга байшин нэмээд байх ийм одоо боломж байгаа юм уу? Энэ хэмжээний дид бүтц нь байгаа мó одоо бохирынхан, дулааныхан, цэвэр усныхан эрчим хүчнийх нь асуудал ингээд байгаа мó гэдгийг одоо бас албаны улсуудаас бас тодруулъя. За гуравт нь энэ иргэд маш ихээр одоо бас хүсэлтээ тавьж байгаа. Бидэнд нэг юм ойлгомжгүй мэдээлэлээ бид нар бас ингээд сайн өгч чадахгүйгаас болоод зарим иргэд нь олон жил амьдарсан газраа эзэмшлэр ч юм уу Нэмэлт 1 минут. Олон жил амьдарсан газраа ингээд одоо зээл мөнгө авах гад ч юм уу ингээл банкнд тавих гал ингэхлээр нөгөө төрийн байгууллагын энэ бичиг цаас уян албан ёсны газар эзэмшлийнх нь гэрчилгээ хэрэг болдог. Тэгээд нэг арай жоохон сүүхээтэй самбаатайнууд нь хөөцөлдөөд ингээ авчдаг. За ингээ мэдээлэлээс хол хідэн бол ингээд авч чаддгүй ингээ олон жил амьдрал гэдэг. А гэтэл ингээд сүүлийн жилүүдэд бол энэ шинээр газар олохгүй гээд. За мэдээж хот бол одоо хүнд байгааг ойлгож байна. Гэхдээ бид нар шинээр газар олохгүй. А гэхдээ эн чинь 10 жилийн өмнө газар дээрээ буугаад ингээд амьдарч байгаа 20 жил амьдарч байгаа маш олон айлууд байна. Тэгээ энэ айлууд газрынхаа гэрчилгээг хөөцөлдөөд авъя гэхлээр одоо шинээр газар олохгүй гэдэг нэг л ийм үгээр ингээд хаачдаг дүүргүүд дээр. Тэгээ энэ ажлыг нийслэлээс одоо нэгдсэн байдлаар зохион байгуулах, иргэдээ одоо яг бодиттой мэдээлэлээр хангах бүсчлээд одоо Баянзүрх дүүргийн 21-р хорооны энэ хэсгийн иргэдэд бол одоо ингээд бид нар Google-д За газрын албанаас Мөнхөтөр дарга хариулъя. Дараа нь ерөнхий төлөвлөгөөнөөс ерөнхий архитектор хариулна ш. Нэмж. Микрофон, баруун талын микрофон. 1 2. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За Бацаг төлөөлөгчийн асуултанд хариулъя. За нэгдүгээр асуулт нь Баянзүрх дүүргийн нэгдүгээр хороо Эрцэнхэ орчмын газар эзэмшигчдийн талаар асууж байна. За тухайн байршилд бол S&V, CEP, Ed&Ed гэдэг ийм гурван компани байдаг. За оршин суугчдын бол маш их гомдолч хэрэгдэл бол гардаг. За дээрх газруудыг бол нийслэлийн засаг даргын захирамжаар хүчингү болгосон байдаг. За хүчингү болгосон хэдий ч нийслэлийн захиргааны хэргийн шүүхтэр очиод дээрх газрууд маань газар эзэмших хэрхэн сэргээгдсэн ийм асуудлууд байгаа. За жишээ нь одоо энэ гурван газрын S&V болон CEP гээд компаниудын газрыг бол шүүхийн шийдвэрээр сэргэн шийдвэрлсэн байгаа. За Ed&Ed дээр бол холбогдох хуулийн хүрээнд бол бас ажиллагаа хийх боломжтой байна гэж манай албаны зүгээс үзээд бас ажиллагаа хийж байна. За хоёрдугаар асуудал нь бол 26 дугаар хороо за 36 дугаар хороо гэд нийлүүлээд ярьчих. За 26 дугаар хороо бол таны асуудгаар бол энэ Century Landmark гэд компани газрын асуудлыг сая ярьлаа. За Century Landmark бол гэдэг компани бол 26 дугаар хороон дээр хоёр газар эзэмшдэг. За хоёулан дээр нь сая мөн өнгөрсөн 7 хоногт хуулийн өрөөнд захиргааны ерөнхий хууль заасны дагуу сонсох ажиллагааг бол хийцэн байна. Хүчингү болгох гээд зориултын дагуу ашиглаагүй гэдгээр. За тэгээд одоо тухайн компаниас хариу тайлбарыг хүлээж байна. Тайлбар нь хуулийн үндсэлтэй байна, үндсэлгүй байна уу гэдгийг нэгтэлж үзээд за үндсэл бага байх юм бол одоо үндсэлгүй байх юм бол дараачийн шатанд шилжүүлнэ. За 36 дугаар хороо Кристалл тавны баруун талд хоёр газар гэж байна. За тухайн газрууд нь бол Сүрэг агт болон БНЧ гээд хоёр компани байгаа. За өнгөрсөн жил 2023 оноос хойш тухайн хоёр компаниудтай бол уулзалтуудыг хийсэн. Нийслэлийн засаг дарга болон ерөнхий архитектор Бацарэг дарга байхдаа ингээ уулзалтуудыг хийж исэн. За БНЧ компаниас сургуулийн зориултаар 4000 м квадрат газрыг авсан. Сүрэг агт компаниас цэцэрлэгийн зориултаар 4000 м квадрат газрыг бас авч ингэж зөвшөлдсөж ажлаа үргэлжлүүлэхээр болсон байгаа. За дараагийн асуулт нь энэ олон жил амьдарч байгаа гэрчлэгээ аваагүй айлууд бол бас мөн гомдлууд бас нэлээд ихээр гаргасан байдаг. Дүүргийн засаг даргад болон хотын засаг даргад. За дээрх газруудыг судалгааг хийгээд за дүүргийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөн дээр тусгуулад за сая засгийн газрын тогтоол нь гарсан баг. За яг дээрх айлуудыг бол одоо гэрчлэгээжүүлэе гэдгээр явж байгаа. Одоо бол яг манай газар ашиглалт мониторингийн хэлтс дээр төвийн дүүргүүдийн одоо ирүүлсэн байгаа хүсэлтүүдийг дахин нэгтэлж байна. Агаар сансрын зурагтай тулгаж үзээд за тэгээд дараагийн шийдвэрүүд нь бол гараад явнаа. За ерөнхий архитектор нэмж тодруулж хариулъя. Эрхэм төлөөлөгчдөд энэ өдрийн мэнд хүргэе. Ерөнхий архитектор төгсдөлгөр байна. Батцогт төлөөлөгчийн асуултанд хариулъя. За ерөнхийдөө газрын албаны дарга холбогдох асуултуудад тодорхой хариуллаа. За манай зүгээс яг нөгөө Баянзүрх дүүргийн эхний 1-р хорооны Эрцэнка болоод ЦБ Эрцэнка орчмын 3 аж ахуй нэгжийн асуудлын талаар бол хариулт өгөхөд бол энэ бол одоо шүүхээр явсан ийм асуудал байгаа. Тэгэхээр газрын эрх нь бас мөн давхар сэргсэн учраас холбогдох хот байгуулалт хотын стандартын газраас гарсан зөвшөөрлүүд бол мөн дагаад ийм сэргэх ийм нөхцөлтэй болж байгаа. За бүлчлийн хувьд бол орон сууц одоо 2020 оны хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөөр бол ийм орон сууцны бүсчлэлээр тухайн үед бол холбогдох зөвшөөрлүүд нь гарч ирсэн байсан. За энэ бол мөн за Баянзүрхт хоёр дахь асуудал нь болохоор Баянзүрх дүүргийн 26 дугаар хороон дээрх за Кристалл таавны хажуудлах BNG болон сүрэг актын талаарх асуудлыг хөндлөө гэж ойлгож байна. За энэ дээр бол улсад бол яг сая Мөнхбаатар даргын хэлсэнчлэн улсад сургууль цэцэрлэгийн газар өгсөн гэдэг утгаараа нийслэлийн засаг даргын газраас бол ийм дэмжих бичгтэйгээр бол 2019 онд тус бүр орон сууцны ёс зориултаагаар мөн холбогдох зөвшөөрлүүд бол гарч исэн байх нэ гэсэн ийм товч бол хариулт байна. За баярлалаа.